What's up? Fuckers. Сая би юу эс Google-дж үзсэн. Шашны лидер гэж ярьдаг штэ, cult leader хамгийн болох өндөр магадлалтай орд ном юм байна. Окей. Тэгвэл хамгийн манипуляц хийгээд тэндээ хамгийн чадварлаг лидер болох нь хэн гэсэн чи хилцэх шааж. Окей. Тэгээд ингээ би бодсон байхгүй юу? Би таарад уншдаг те. Тэгснээр нэг жоохон cult юм ярьдаг те. Тэгсэн би өөрөө fucking хилэнц орд. Тэгснээр миний ингээ доошоо ингээ чарт бүгд ном гэсэн. Ее. Тэр яах нах нөө ингээд нөгөө манай ингээ шашны ингээ нэг юм арай жижигхэн байгаад байна. Тиймээс ингээд нөгөө нэг хүмүүс амьд хүн амьтан элсүүлээ те, такс макс аваад нэг цөмөрөж бизнес ингээ томруул заа биш. Тэгээ бөөн нэг гараа өргөд аава намайг ашиглаач гээл те. Тэгээ би тэгээ ашиглаад өгөн л төө сайхан. За таваас шүү. Ээлжит нэг ингээд нөгөө нэг ярих ингээ орд бол номын орд юм аа. Тэгээ номын ордыг ярихын өмнө эхлээ хэдүүлээ онц дүмд ингээ ярьчихъя л та. Онц дүмд дээр Дамчаа ноёнтон гэж байдаг да гол дүр. Мэни ноён майр баян гэж гүүгээ суугаад ингээ байждаг. Тэгээд мань писта ихтэй оюуны хомсдолтой мөртлөө майр азтай те. Мань хүний өмнөөс ингээд сандаг ингээд шааж орж ирж байгаа, их хурал дахин дэвшүүлж ингээд өгч байгаа. Авгай нь ингээд арын албыг ингээд нөгөө нэг хашаад бүгдэнгийг ингээд зохицуулаад өгч байгаа. Тэ яг л ингээд нөгөө нэг мань хүн номын орчиг шаагаад байгаа байхгүй юу. Тэ. Угаасаа ингээд нөгөө нэг оюуны хомсдолтой мөртлөө номынхан чинь майр ингээд нөгөө нэг азтай, тэгээд сохор хүнд ингээд сохор ухаан заяадаг, тэнэг хүнд ингээд мод нь ирдэг, тэ яг ингээд номын ордныхны одоо зохиосон үг ч юм уу яадаг ч юм аа тэ. Гэтэ гараад ялчгаа оюуны хомсдолтой шаадаг тэ. Гэтэ оюуны хомсдолтой мөртлөө ингээд азаараа өөрсдийгөө аваад гараа явчихдаг бас гоё ордоо би бас эдийнх нэг жоо хаяа татарах тийм аа. Тэгээ би ингээд бодсон юм аа, ингээд нөгөө нэг тэнэг хүн ингээд нөгөө нэг аймар аз жаргалтай амьдардаг шүү дээ. Тэгэхээр ингээд яаж ингээд нөгөө нэг оюуны хомсдолтой болох вэ гэж би одоо жоохон гуглдчаа одоо жоохон мэдрэл муутай ингээд нөгөө нэг тэнэг ингээд нөгөө нэг байх гэж оролдоод байгаа байхгүй яг номынхан шиг. Тэгвэл би яг азтай байх юм шиг мэдрэгдээд байна тий. Яаж яхад нь би өөрөө хилэнц болохоор хамгийн азгүй орд. Тийм. Яг ингээд бас сонирхолтой. Ингээд нөгөө нэг явж архиддаг хүмүүс байдаг шүү дээ. Тэд нар яг номын ордныхан байгаад байдаг. Тэгээ тэгснээ бид нар ингээл аялах дуртай, би ингээл adventure ингээл үзээ, шинэ газар, шинэ ингээ орчин нутаг энэ тэрийг шаадаг мөртлөө зүгээр тэрэлж очиод уудаг тий. Мань хүн мань хэдийн ярьж байгаагаар ингээд нөгөө нэг амьдрал ингээд байдаг гэсэн бол хөөх дэлхийн бараг бүх орныг үзээд хэвээ бүх хүнтэй ингээд нөгөө нэг хийж мэгээл гэж байгаа байхгүй. Тэглээ тэглээ даанч ингээд мань хүмүүс зүгээр үсрээл тэрэлж орд юм дөө. Тэг одоо яа их өвдөө бас ингээд би бас ингээд нөгөө нэг гуглдэж үзсэн юм аа. Авгайгаа ч юм уу залбирсан үг нөө ингээд нөгөө нэг читих хамгийн өндөр магадлалтай орд гээд. Тэгээ ном шааж байгаа юм чинь. Тэгээ I was like, cool. Wow. Тэр ингээд нөгөө нэг хэрвээ та штэ те ингээд нөгөө номын ордны тим ингээд нөгөө нэг хүмүүс ингээд байгаа бол штэ те над дээр ирж ингээд таротоор ингээд чек хийлгэчихгүй юу. Энэ пистаг үнэхээр ингээд нөгөө нэг яг те татваргүй шаах гэдэг нөө нөтрэ гэдэг ингээд нөгөө нэг над дээр ирээ чек хийлгээр за мөнгөө бэлдээ түрээд ирнэ шүү. Тэгээ ингээд нөгөө нэг гаравчаас их сонирхолтой л дөө. Тарот үзэр дээр temperance гэж байдаг. Юу гэвэл нөгөө нэг номын ордныхын гаруудаа жоохон тавтиртай байг нүдэ тий битгий ингэж энэ тэндгүү гүйж шаагаад яваад гэсэн ингээ утгатай хөзөр байхгүй. Гэтэ үнэндээ би ингэж боддог юм аа. Галны гурван чарт байдаг те хонь, арслан, ном гээд. Энэ гурван ингээд нийлэхээр ямархуу ингээд triple ингээд нөгөө гараад үүсэх вэ гэвэл штэ те киви шааж байгаа байхгүй юу. Тий киви хамтлаг шиг. Юу гэвэл хоньны ордныхан бүх ингээд нөгөө энэ гурав гэмт хэргийн хамтрагчид ч юм уу эсвэл ямар нэгэн үйл явдал дээр ингээд оролцож байгаа бол хоньны ордныхан бүх үйл үйлийг хийн тий action хийн гэсэн үг байхгүй юу. Тэгээд арслангийн ордныхан болохоор нэг оролцож байгаа мөртлөө ингээд нөгөө нэг юу байдаг штэ нэг юм ерөөс ингээд нүд хужирладаг баачка нар байдаг штэ. Гэтэ би алж байгаа шиг шаадаг. Арслангийн ордны яг тгий шаад. Номын ордныхан бүр оролцоогүй мөртлөө гэтэ хамгийн том шаахан номын ордныхан тий. Тийм сонин пиздако тэгш хэзээ ч ингээд action action ингээ байдгүй мөртлөө гэтэ ингээд нөгөө хойноос нь хамгийн их нөгөө нэг оролцоол юмнуудаа ингээл ингээд нөгөө нэг талчганаал ингээд яваал гэж тэр ном ингээд нөгөө наагаад байгаа байхгүй. Okay, cool. Хэрвээ. Оо пизда мартаа шаачлаа.